За сайн байцгаана уу? Ингээд Жимсэгийн блог хийж байна. Жимсэгийн блогтай хамтдаа та бүхэндээ баярлалаа. За хамгийн түрүүнд бити мартаарай. Subscribe, мөн лайк хийх бити мартаарай. За ингээд өнөөдөр блогороо болохоор гэрээ ойрхон манай гэрээ ойрхон хурц авсан зүгээр байгаа. Үүдэг нэр нь ямар зэрэг хэлдэг тийм нэртэй Hope Street гэх нэртэй том дэлгүүр байгаа. Тэгээд тэр их том дэлгүүр Google-д хайсан том дэлгүүр байх шиг байсан. Тэгээд тийш орж одоо яг юу байна. Би өнөөдөр болохоор даашин заав гэж бодож байна. Ягаад гэхээр нөгөө хайруудын баяр болж штэ нөгөө хайруудын гинэ хайрын баяр болж штэ. Хайруудын гинэ нөгөө айгүй одоо хайртай юм шиг ярьж штэ тий. Хайрын баяр болж байгаа учраас гоё даашин заавъя. Тэгээд шорт одоо 100 болж одоо 100 жоох ингээд дулаан орж штэ. Шорт авъя, юбг авъя одоо өөр одоо юу гэдгийг тий авах юм байвал одоо нөгөө аваад нөгөө жимсэж яадаг бол хилдэг штэ нөгөө. Эхлээд сэлий гэж байгаа. Тэгээд живи гэж байгаа. Тэгээ алга болоо гэж байна. Тэгээд дэлгүүртээ ороод тэгээд хувцанд сэлээд живээд тэгээд алга болоо гэж байна. Тэгээд дэлгүүр орцгой тэнд юу вэ? Тэгээд умбад, шумбад алга болоо. За баяртай эргээд оцгой. Дэрив шофтын гадаа ирсэн байна. За энэ бол хууч хувцсны маш том дэлгүүр гэсэн одоо миний энэ амьдарч байгаа хотын ойролцоо хамгийн том дэлгүүр учраас ийш орох гэж байна. Ингээ хамтдаа цөмөрөө энэ дэлгүүр рүү орцгоё. Зүгээр харсан юм аавна гэхдээ бодороо. Ер нь санаа зовлохгүй юм аа. Яг энэ одоо курткны юм юм аахгүй тэгтээ харсан. Америкчдын сайз нь амар том болохоор би чинь жижигхэн учраас олдохгүй маа нөгөө сайз майз нь. Таадагтахаар тэгээд S уу гэж би XS өмсдөг, заримдаа S өмсдөг. Жижигхэн юм өмсчихсэн юм шиг. Нэр M size өмсдөг юм бол янз янзаар авах шиг байна. За эргээд миний блогт тавтай морил би дэлгүүр очиод ирлээ. За дэлгүүр ороод нэг яг санснараа гоё даашин заавъя гэж бодсон. Шорт авъя гэж бодчихсон. Удирн дулаан гэж тоогдол нэг хугацаа авсан. Тэгээ тэрийг авчлаа. Ингээд цөмөрөө сонирхцгоё. Энэ даашинз маань надад аяйгуу таалагдсан. Нөгөө би чинь нөгөө хайруудын Valentine гэдээсэн шүү дээ. Тэгсэн чинь яг тэндээ зориулаад маш гоё даашин авсан байгаа. За яваад хараарай за. За дараагийн болохоор юбг байгаа. Ийм шар юбг байгаа. Энэ болохоор зүгээр энгийн ийм шар юбг. Гэхдээ маш гоё биеийг ингэж барьж маш гоё харагдуулах юм байна. Тэгээд 100 гол үнэ дээр нь зүгээр майк гэдэг юм жижигхэн майк тэгээд зүгээр юм үнэсээ маш гоё цогцол өнгөний хувьд бас зуны гоё юм өнгөтэй тэгээд биений хэмжээгээр сунах материалтай юм байна. Тэгээ уртдуу хитрхи тийм богинош урт юм гоё үг байна. За энэ үгийг бол ингээд сандаалн дээр өмсөв чинь тий маш гоё ингээд сандаалн дээгүүрээ жижигхэн майк өмсөд явбал маш гоё харагдах юм байна. Өнгө нь бол үнээр гоё харагдах юм шүү. Тэгээ дараагийнх нь болохоор энэ шорт байна. Өнгө нь бол маш гоё өнгийн шорт байна. За энэ шорт нь болохоор ер нь зуны үйлрэлд өмсөд маш гоё. Тэгээд энэ одоо бэлхүү одоо эмгтэн хүний одоо энэ гидсийг дараад энэ давсхийг дараад яац дээшээ гарсан юм юутай болохоор судалтай болохоор маш гоё эмэг цэгцтэй гоё харагдчихээн. Тэгээд бас л биений хэмжээгээр сунах юм байна. Маш гоё ийм шорт байна. Тэгээ энийг бол макин дээр, цамцсан дээр тий доогоороо одоо юу пүүз өмсөд, сандал өмсөд явал маш гоё зуны өнгөтэй. Айгуу гоё тод өнгөтэй. Би өөрөө нөгөө тод өнгөнд дуртай учраас надад энэ тод өнгөний шорт маш гоё харагдчихээн. За дараагийн болохоор энэ одоо цамц байна. Энэ цамц болохоор яг орой өдшөр одоо
өмсгөлтэй одоо жоохон сэрүүн байдаг шүү дээ. Тэгээд сэрүүн өмсгөл маш гоё өнгөтэй. Тэгээд ийм бэж өнгөтэй. Би энэ бэж өнгөнд их дуртай. Бэж өнгө их гоё харагдуулдаг. Хүнийг ийм зөөлхөн, их цэвэрхэн гоё харагдуулдаг. За энийг джинс өмдөн дээр өмсөөд эсвэл баруун өмдөн дээр одоо спорт өмдөн дээр өмсөөд хүү өмсөд яваад даван гоё ийм хамцаалаа. Тэгээд яг миний сайз тэгээд материал нь маш чанартай. Аюу гоё материалтай хамгийн гол нь материал нь. Тэгээд энэ хэмжээр нь ийм гоё хэмжээртэй маш гоё ийм цамцаалаа. За дараагийн хувцас өгч үзүүлье. За энэ татаж авсан байгаа. Энэ маань өдөр имиттэйс тийм татахтай маш гоё имиттэйгээр итгүүс гоё гаргасан имиттэй татажсэн. Энэ татажсан байна. За өнөөдөр настай хамт миний блогтай хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд та бүхэн хэрвээ та бүхэн таалагдсан бол subscribe дараарай, лайк дараарай. Тэгээд дараагийн блог хүртэл түр баяртай. Дараагийн блог хайрын баяр буюу Валентинаар цөмөрөө уулзцай. Бас Валентинаар юу авах бол надад бас сонирн байна. Би бас тэгээд гоё Валентин юм чинь бас гоё. Би гэхдээ Валентинаар авах гэрээс бараг л авчлаа гэж бодож байна. Гэхдээ нөгөө эмэгтэй хүний шунал дуусахгүй. Нөгөө шунал байсаар байгаа. Дотроо бас юм бодоод явж гин. Тэгэхээр дараагийн одоо түр баяртай. Баяртай та бүхэндээ сайхан шилдээрээ баяртай Валентинаар уулзцай. Баяртай лайк дарахад бити мартаарай. Subscribe дарахад бити мартаарай.